Чаашид өдөр зэрэг ушаарай. Өрөөний чих чадвар. Өрөөний чих чадвар. Сэтгэл хөдлөл. Өрөөний чих чадвар. За тэгээ зориг маань болохоо. Зэрэг өрөөний хаасан атимэ. За тэгвэл одоо бүгд ертөнцийн гурвыг зохиоход бид нар юу мэдэж явах хэрэгтэй гэж бодож байна. За маш таарай өөртөөхөө бодлыг хэлдэг. Ертөнцийн гурвыг зохиоход юу мэдэж явах хэрэгтэй юм бэ? За тэгвэл ашны самбарт ертөнцийн гурвыг ажиллуулъя. За уншаарай. Гурвыг
хэрэгтэй болоо. За энэ ертөнцийн гурыг хараад хэлбэр бүлсийг хараад хэлж байна. Ер нь ийм ийм юм бид нар мэдчих хэвээр хаа гэсэн тийм бод байна уу гэдэг юм. За хэлээрэ. За их юм байна энэ ертөнцийн гурыг хараад. Шууд тэ хамаагүй захаах уу? На? Үгүй. За яах вэ? Яан зэрэг багчаа? Наагүй чамдэр. За наагүй юу бичгий? Ямар байх ертөнцийн гурав? Ер нь хэлбэр нь хатаа. Хатаа. Эхний усны. За мөр хавдсан байх юм байна. Зүйтэй. За цааш нь. Хэлээрэй. Мөр хавдсан байх юм байна зүйтэй. Цааш нь. Сайн хараад байна. Аа, сүүлийнх нь одоо төгсгөл нь дандаа яаж юм? Төгсгөл чинь. Тийм байгаад ээ. Төгсгөлийн өмнө дандаа яаж юм? Багтдчихээн. За, өөр юу хэлмээр вэ? Өгдөө. Өөр юу хэлмээр вэ? Хөшөө хавчих юм байна. За, мөрийн одоо толгой хавчих юм байна. Төгсгөл нь дандаа багтдчих юм байна. Нэг гэдэг нь багтдчих. За, төгсгөл нь багтдчих тийм үү? Төгсгөл нь багтдчих. Өөр. Тийм байж болох юм тийм ээ тоолоход тоолоход эдээгээр төгсч болох юм. За энэ төгс эхний үгийн төгс тайлхан байж байна. Өөр нэг хараад хэлж өгдөө нөө. За нэг мөрөнд орсон үгийн тоолыг өгдөө. Уухад гахай нэг хэсүү. Туулахад тал нэг хэсүү. Таалахад ад нэг хэсүү. За бичид басан. Бичид басан.
Заад болсон байна тийм ээ. За болж. За тэгвэл одоо бүгд ээ ертөнцийн гороо ертөнцийн горыг одоо зохиохын тулд төлөвлөгөө гаргая. Төлөвлөгөөний дагуу ертөнцийн гороо зохион. За, уушаарай. Төлөвлөгөө юм чи. За, гарч сонгох нэ. Гарч сонгоно. За, хоёр дугаар. Бэрхсээ зүйлээ ха тухай одоо сайн бодох юм байна тийм ээ. За дараа нь яах вэ? Дараа нь би хайрч багсны ха дараа сайн болж эргүүлэн болсны ха дараа дараагийн үйлдэл заатай го зөв биш тийм ээ. За тэгээ биш тийм. За бидсээ бас уншиж өгнө тийм ээ. Өөрийнхөө бидсээ устдаа уншиж өгнө. За дараа бусдыг сонсох нь шуушж яах вэ? Тэгээ санаа аваад өөрийнхөө бизнесийг засна сайжруулнаа. За тэгвэл одоо бүгдээрээ энэ ертөнцийн гурван хэсүү дуурайж зохиоё. Дуурайж зохиоё чи тэр дээр. За тэгэхээр тэгвэл энэний дараа. За гарч чинь юу ах нь вэ? Гарч чинь? Гарч чинь юу ах нь вэ? Хэсүү. Оо хэсүү. Хэсүү батна тийм үү? Хэсүү юу байдаг? Амьдрал дээр хэсүү юу байдаг? За тэгээ одоо сайн бодно. Тийм ээ. Юу юу одоо хэцүү байдаг билээ гэж болно. За тэгэхээр атаагүй зэрхэн бидэр дээрээ бичнэ. Тэгээ бас уншиж өгнө шүү. За дөрөө зөвхөн. За зөв бодоо. За тийм ээ. Толгой холбон нэг мөрөнд байгаа. Нэг мөрөнд таарах. Өгөн таа. Хэцүү вэ? Төгсөлт нь татагдана. Төгсөлт нь ертөнцийн гурван хэцүү гэж байгаа. Цаг ахна шүү. Постину.
өрөөг нь өөрчлөх бай. Эхний хоёр үгийг яах вэ бид нар? Өөрчлөх ёстой тийм үү? Сүүлийн үг бол давтагдан хэвээрээ байна. Эхний хоёр үг л өөрчлөлтэй. Ахаа гэдэг өөрчлөлтөнд таал гэдэг өөрөө сонгоно, хаад гэдэг үгний оронд өөрөө сонгоно тийм үү? Сүрэнгийн ертөнцийн горон хэцүүг сонсъё. За уншаад бэлдээд байж байгаарай. Төвөгт нөхөөлөлт шагаа нэг хэцүү. За их шагаа тааж байх нь тийм ээ. Их шагаа тааж байх нь шүү дээ. Шиг одоо тоож болдгоо гэж байна. За дараа өргөхөд хаад нэг гэсэн, өргүүлэхэд хүүхэд нэг гэсэн, өөлөхөд найд нэг гэсэн. Ямар мундаг захаад гээ. Өргүүлэх гэдэг нь маань нөгөө айд өргүүлэх үү? Тийм байна тий. Айд өргүүлэх хүүхэд нэг гэсэн. Сайн байна. За өөр нэг захаа. Сайн байна. За уучлаарай. Чангал. Хүүхэд хэмээ нэг гэсэн, туулхад ус нэг гэсэн, тоолоход эс нэг гэсэн. Оо мундаг эс нэг гэсэн. Сайн байна. Хайлык гэдэг тахад хайлык гэдэг тохот осник. За. За хэм билээ. За хурдан маань одоо гахаа тал хоёрыг хэвээр нь авсан байна тийм үү? Ингиж бичих ёстой үү? Өөр үг санах хэрэгтэй. Харин од гэдгийг өөрчилсөн байна сайн байна. За өөр. Өөр ан цахасаа их цай. Анти айлын. За уншихад юу хэцүү байдгийг хэлжээ. Ном нэг хэцүү байдаг энэ үлгэр нэг хэцүү байдаг. Уншхай. За. За хэлээ. За зэрэгтэй сайн байна. Энэ үнээр агуур орох хэцүү бах тийм ээ. За чи. Ахан дүүсээ санах нэг хэцүү, ан хичээл сурах нэг хэцүү, алхахад газар нэг хэцүү. Алхахад газар нэг хэцүү, ах дүүсээ санах нэг хэцүү гэж юм. За зүгээр. За сайн байна. За одоо бүгдээрээ ертөнцийн гурав зохиогоо дуусгасан чинь та нарыг ертөнцийн гурав зохиосоо сайхан сайхан ертөнцийн гурав зохиосон байна. Одоо бүгдээрээ багаараа энэ ертөнцийн гурав зохиох чадвараа баттаад багш багт нэг юм нэг нэг ертөнцийн гурав өгнө. Тэрнгүүт тэр ертөнцийн гуравыг уншаад дуурай цахана. Ойлгосон уу? Ойлгосон. За гэхдээ цахата багшны ширээ дээр нэг их өнгө цаас байсан баг надад цаас бүгд бол нэг нэгээ аваад дуурай цахах юм шиг цаасан дээр цахах юм шиг сая. Багш бүгд аванд өгнө. Бүгд аванд өгнө цаа. Ба бая нэг асан бай. Бая. Таны хасан та нэг нэгээр зүгээр. Нэг нэгээр бүх цагаан зүгээрээ. Цагаан нэг асан. За, бүгд болгон зүгээр шүү. Сайхан нэг манах шаар байх. За, бүгд болгон нэг нэгээр аван шүү. Оо, зөв. За, ингээд одоо өөр бүгд нэг нэгээр тараа нүгтэй. За ингээд одоо дэдүүд дээрээ зохиогоо дараа цааснаа тоо шууд цаасан дээр зохиосон ч болно заяа. Тий, шал. Шарыг дөөрэж ингээ хараад дөөрэгээ зохио. Яа бичи. Сайн бол. За одоо нэг зохиох төлөвлөгөөгөө авах тийм ээ. Нэгдүгээр нь гарчиг одоо тодорхой болсон тийм ээ. Гарчиг нь тодорхой болсон. За тэр тухайга одоо сайн бол. Юу байдаг вэ тийм ээ?
ингээд алдааг бол зэрний цаасан дээр өнгөрийн цаасан дээр бичээ. За тэгээд бичлээ болсон хүн самбарын өмнө гарч ирээд ангийнхандаа сайхан тод чанга дуугаар уншиж өгнө. Тэгээд самбар байрлуулна. Маш өөртөө шахаад хэрэггүй гэж боддог. Алдаагүй зөвхөн бичнэ тийм үү? За энэ сар маань дихний тоонд алдаагүй зөв сайхан бич. Ангаа зөв сайхан бич болтаа зарж байгаа тийм үү? За танаа ирэх чинь гоё бичтэй. Гоё бичтэй байх шиг байна. Тэгэхээр гоё зөвхөн бичнэ хаа гэж бодож байна. За тэгээд чинь зөв гоё бич. Я же тут вас ждёт. Цаасан дээр өгсөн өнгийн цаасан дээр өгсөн ертөнцийн говийн дуурайн зохиол бичнэ. Эхлээд цаасан дээр бичээ, үгүй ээ. Цаасан дээр.
За тэгээ цаасан дээр бишэд орсон үг уншихад байлтна. За хөдөлгөөн дээр мань юу дээ? Битснээ. Босгоо. Уншиж байна. За гоё тод чанга дуугаар уншиж байна. Тийм үү? Нэгдүгээр ангид ороод аа усаар ирчихэ.
Ой, өтөр та тийм ба. Ингээд өтөр суртаа. За, өөр юм бэ? Өөр юм ашиг чинь ангийнхантаа уншиж өгөн тий. За, наагатаа гараа дуусан уу? Наагат яа шүү. Тэ зураг аваад наагаа зураг өгөх юм дээр. Дамжуулаараа зураг. Тэгээ. За, зогоосоо уудад өтөр дээрээ бас сайн хаа зогоосоо уулаа. За, үнээр цагаан байдаг өнөөдөр хэлсэн бай. Сайн байна уу? За, цуглаан дээр нь авч. Шохоо цагаан гэж байна шүү. Нэрэ шохоо цагаан гэдэг. За, өөр юм бэ? Дуусчихна. За, дуусан бүтэл дээр нь шохоо сүрэн гэсэн гурав бичээрэй гэдэг дээр. Мөсрөн шүү дээ. Зааш. Чамшиг байдаг нар нэг шат, дэмжиг байдаг хаалга нэг шат, дээд хавах нэг шат. Юу хаалга шараар? Юу шараар? Дэмжиг байдаг хаалга нэг шат, дээд хавах нэг шат. Дээж авах нэг шар яа. Дээж авах. Дээж гэдэг нь үнэн дээж гэдэг. Цайны дээж үү? Аа, цайны дээж шар гэдэг юм. За, тэгээ сайн бодно тийм ээ. Хаалга нэг шар. Хаалгач өнгө өнгийн хаалга байдаг да тийм ээ. Өнгө өнгийн хаалга. Хаалга шар гэж болов уу? Хм? Танда ер нь одоо энэ амьдралын байнгын шараараа байдаг гэж бодож байгаа бичгээсээ тийм ээ. За. За, тэгээ засан сайжруулах дээ заая. Дараа. Ха батара шар өнгөтэй юу юу байдаг вэ? За. Үлсэн үү? За оо танаа ширээний сэнийн дотор байна. Оноо ширээний. За бат. За одоо нааш өгч. Зурнуудаа өгч багштай. Зурнуудаа. Энэ зураг аваад гараад өгөх үү те. Гуртаа сайн зүгт. За гараад юм бат. Нааш аваад гараад ирээ. шүлгэлсэн ертөнцийн гурав маа
Ерөөсө гудам мөрөнд батаад юм байх тийм үү? За гудам мөрөнд батаад дуусгасан байдаг ахна. За дараа нь. Энийг уншиж үтээ. Мөртөө шүлгэлдэд ийм одоо ертөнцийн гурав шүлэг маань ийм байна. За гурвсан одоо шүлэг байдаг гурав мөр. За бид нар одоо энэ дуурайм бичгээд за монголчууд маань одоо ийм амьдрал өөрийнхөө амьдрал дээр тийм үү хорвоо ертөнц дээр амьдрал ахмайда байдаг одоо энэ. За энэ юу лээ? Монгол гэр өчрөх байх тийм үү? За тулах гэдэг. За энэ мөн одоо юу лээ? Малаач хөө те өдөөний одоо амьдрал дахин харагдаж байна тийм үү? За энэ Монгол гэр, за энэ дахин Монгол улс юу харагдаж байна? Ганцхан зор, за үндсэн ясны хувц хонор гэх. За энэ бүхэн маань одоо монголчуудын бахархал хаа тийм үү? За тэгээд Монгол амьдралаасаа л одоо угуулаад энэ ертөнцийн горыг яадаг байна уу? Цохиж яадаг байна шүү дээ өөртөө тэгээд цохиж яадаг байна. За. За гэрээ даалгавар төгсөөд ээ. Өөрийнхөө мэддэг хамгийн сайн мэддэг ертөнцийн гурвыг өөрөөлгаад нэг нэг ертөнцийн гурвыг зохиож ирнэ. Гэвтээ заа яа. Зохиож ирнэ шүү. Гэгийн даалга. Ада чадхгүй зохиож. Намнаас хараад нэг ертөнцийн гурвтай номер дээр байдаг шүү дээ. Эндээс нэг ертөнцийн гурвыг ингээд бууж ирчихвүүтэй тэрийг өөрөөгаад ингээд зохиож ирнэ. Даалгавар гэсэн үү? За өнөөдөр ч гэсэн ойлцсон үү? За хичээл ямар санагдсан? За баярлалаа. За шиг бас. Thank you.